За баярлалаа. Энэ өглөөний мэндийг бүгд нь хүргэе. Надаа асуулт алга. Яг энэ нийгмийн даатгалын сангаас нь болох тэтгэврт ер нь нийгмийн даатгалтай холбогдсон асуудал орж ирж байгаатай холбогдуулаад нэг гурван зүйлийг засгийн газарт санал болгомоор байгаамаа. Тэрийг л уламжлахыг хүсэж байна. Юу гэхээр одоо Монгол улсын нийгэм эдийн засгийн нөхцөл байдал огцом өөрчлөгдлөө. 27 хоногийн өмнө байснаас манай эдийн засгийн нөхцөл байдал эрс өөрчлөгдчихэд байна. Тэгэхээр энэтэй холбогдуулаад нэгдүгээрт юу хиймээр байна гэхээр ерөөсөө эргэлт буцалтгүй одоо хүнээс илүү төвтэй мөнгө царайчлалгүйгээр энэ стендбай хөтөлбөр рүүгээ орох зам руугаа орох нь зөвөө. Олон санаат оргож босдгүй гэдг шиг бид нар бол энэ дээр өөр нэг юм бодоод яваад байвал альж тохирондоо хүрхгүй байх эрсдэл байна. А стендбайд ороход нэг давуу тал нь стендбайд орсны дараа гаднаас ахаад зээл төсөлж авч болตก. Энэ нээлттэй байдаг. А нөгөө талаасаа нөгөө миний яриад байгаа шинэ 90 оны бодлого гэдэг имийг хэрв явуулъя гэх юм бол стендбай хөтөлбөр хамгийн тус нэмэртэй хөтөлбөр байх واخа гэж бодож байгаа. Өөрөөр хэлвэл төрийн бодлогыг өөрийн цэвэр зүв ёсоор нь зөв явуулдаг энэ тогтолцоо руугаа буцааж шилжих сахилга баттай болгох гэж тус нэмэр болох واخа. За миний нэгдүгээр хүсэлт юм байна. Хоёрдугаар зүйл А юу одоо энэ ингээд баруун аймагуудаар нэлээд цас орцсон бас зууд болох эрсдэл байна гэдэг асуудал яригдаад байна. Тэгэхээр ерөөсөө ингээд нэг талаасаа хямрал болох эрсдэл маш өндөр, эдийн засгийн нөхцөл байдал маш хүндрээд байгаа. Нөгөө талаасаа зууд ирээд хэрв байдлыг хүндрүүлэх юм бол хоёр давхар хүндрэл гарч ирнэ. Нэг нь малчтын хувьд одоо 2003 онд болсон тэр зодны үр дүнд бол олон хүн малгүй болж амжирганаасаа салж исэн нийгмийн маш том асуудал гарч исэн. Тэгэхээр ийм эрсдэл нэгэнт бий болж байгаа бол засаг одооноос тодорхой сан бүрдүүлээд энэ мах бэлтгэл дээр анхаарч эхлэх хэрэгтэй. А ингээд малчтад эртнээс зүгээр санал болгоод ийм боломж байгаа энэ одоо хөтөлбөрт хамрагдах одоо хүсэлтэй бол эртхэн хамрагдаж болно гэдгийг асуудлыг тавьбал хоёр том давуу тал гарч ирнэ. Нэгдүгээрт малчит малгүйжих тэр эрсдлээс сэргийлэх бөгөөд хоёрдугаарт хямрал болцсон байхад өшөө малын тоо толгоо хорогдоод эхлэх юм бол махны нийлүүлэлт багасх эрсдэл гараад махны үн өсөх эрсдэл гарна. Тэгэхээр иргэд дээр ахаад нэг ачаалл ирж буух аюул байгаа учраас энийг хийх юм бол энэ хоёр асуудлыг шийднэ. Махны үн юу за бүрдгүй маа гэхэд тогтворжих өсөхгүй байхын нөхцөл байдлыг нь бол бүрдүүлж өгөх хэрэгтэй байна. Ер нь яг энэ хямралын үед бол юу хийх хэрэгтэй байгаа гэхээр хүнсний үндсэн одоо бүтээгдэхүүнүүд өөрөөр хэлбэл гурил будаа махан дээр бол үнийг өсөхгүй байх тал дээр засаг бол тодорхой сан бүрдүүлээд энэ дээр анхаарч ажиллах ёстой. А гурав дахь санал нь юу гэхээр ер нь иргэдийн олон нийтийн одоо хамруулсан энэ бас малчтай өвс тижэл хөргөж өх энэ нөөц боломжийг бас бэлтгэж эхлэх нь чухал баха гэж бодож байна. Яг тэгвэл Монгол хүн бас амны бэлгэрээ гэдэг. Тэгэхээр зод гэдэг юмд одоо юу гэдэг муу амлмааргүй байх гэж бодож байгаа малчт байх юм бол тэдгээрт нь бас өвс тижэлийг хөргөж өх тал дээр анхаарах хэрэгтэй болов. Ийм гурван зүйлийг хийх нь одоо нөгөө хямралаас гарахд нэн чухал ачаал бүтэлтэй арга хэмжээ. Тэгэхгүй бол одоо бидний яг саяхан баталсан нөгөө хямралаас гарах хилэлцсэн хямралаас гарах төлөвлөгөөн дээр бол ингээ харахад тэнд байгаа бүх юмыг хийвэл юун хямралаас гарах Монгол улс өсрөнгөө хөгжих хэмжээний ийм юмнуудыг бид нар хөтөлбөртөө оруулсан яваад байгаа. Яг хуу тэр зорилтыг амбицтай зорилтыг засаг тавиа явж яхад бол буруудах юм байхгүй. А гэхдээ яг энэ хямралтай нүүр тулах гэж байгаа үед бол энэ саяын ярьсан гурван арга хэмжээг бол даруй авах хэрэг юу хэрэгцээ байна гэдгийг л уламжлах гэсэн юм. Баярлалаа. За Цогт Батрын гишүүн санал хэллээ. Болорчлон гишүүн асуултаа асууя.